Хэн нь алуурчин бэ? Энд харагдаж байгаа хоёр эмэгтэйн нэг нь алуурчин. Та зөв хариултыг олж чадах уу? А эмэгтэй юу, Б эмэгтэй юу? Энэхүү таамар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь л зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол А эмэгтэй. Бидний харж байгаачлан түүний хөлд байгаа хивсэн дотор цогцос байна. Тэгэхээр тэр бол жинхэнэ алуурчин. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Ингээд тэр хоёр чөтгөрөөс зугтсаар хэсэг гүйлдэж байгаад Куро гэнэт эргэж хараад чөтгөрийн өөдөөс гараа сунгаад тасдуулаад бүтэн зүүн гараа эдүүлчихдэг. Тэгсэн Куро хөшгөн мөнхөөс гадна түүний бие тэр дороо ахин сэргээд харин Курогийн гарыг идсэн чөтгөр тэр дороо хордож өгдөг. Хэрвээ таны биен дээр байгаа оноо нийгэмд эзлэх байр суурийг тань илэрхийлдэг ертөнцөд амьдардаг байсан бол ямар байх байсан бол? Тэр оноо тэг болсон тохиолдолд та ёроолгүй хар нүх рүү унана. Нэг ёсондоо үхнэ гэж ойлгож болно.